Америкийн дэлгэцэнд өрцөн үед Кагоцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үйлдвэртэй. Насан туршид болон 3 стейшнээс бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Дараа төлбөрт үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Зорим төргийн үзэгчтэй Монгол Коммент нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ баасан гарагийнхын дугаарыг хүрэхэд бэлэн болоод байна. Улаанбаатар хотод 18 цаг 1 минут болж байгаа. Монгол Коммент нэвтрүүлэг энэ 7 хоногийн хамгийн сүүлийн дугаарыг үзэгч та бүхэндээ хүргэж байгаа. За сүүлийн 3 өдрийн хувьд бол нэг хөтлөгчтэй явлаа. За эх 7 хоногийн даваа гарагт Монгол улс анхдугаар үндсэн хуулиа баталж улсаа тунхагласны бүгд найрамд улсаа тунхагласны ийм ойн баярын өдөр хүчит бүхийн барилдаантай телевизийн уран бүтээлчид спортын төв ордноос энэхүү бүхийн барилдааныг үзэгч та бүхэндээ шууд дамжуулан хүргэн. За тийм учраас Монгол Коммент нэвтрүүлэг даваа гарагт амрах юм аа. За мегмар гарагаас даваа гарагт амран мегмар гарагаас Монгол Коммент нэвтрүүлэг 18 цагаас үргэлжлэн үзэгч та бүхэндээ хүрнэ. За тэр өдрийн дугаар дээр манай хамтрагч бэлгээ маань ирэх бах. За тэр болтол бие сайхан эдгэх хэрэгтэй байна гэж. За өнөөдөр чи улс төр нийлээд халлаа. За тэгтээ өглөө нь халж байсан улс төр үдээс хойштой ерөөхдөө нийлээд хөрлөө гэж хэлж болох бах. Амралтын өдрүүдээр энэ тентхийн уул хатан дээр уулзалт товлогдсон иймэрхүү зүйлүүд бас сурагдуулж байгаа л доо. Дарга нарын өрөөгөөр орж гарах асуудлууд амралтын өдрөөр ямар нэгэн хөндлөнгийн хяналт сэтгүүлчид, сурвалжлагчид за мөн өөр бусад хөнгүүгээр хийгдэх ийм дүр зургаас ажиглагдаад ихэлсэн. Олон асуудал улсын хурл болон нийслэлээр өрнөлөө. За гэхдээ бүгдээрээ хойшлолоо гэдэг ийм зүйлүүд бас яригдж байгаамаа. Асуудлууд өрнөж байна. Нийгэм эдийн засагч гэсэн томоохон сонирхолтой асуудлууд бас бүгдээрээ олон захин орчиндх олон мэдээллийн хэрэгслүүдээр бас гарч байна. Энэ бүгдийг үзэгчтэйгээ хуваалцъя. Та бүхэн TVS Mongolia гэсэн Facebook-ийн пэйж хуудсанд лайк дарж нэгдээд Монгол Коммент нэвтрүүлгийн лайв дээр сэтгэлдээ бас ирүүлээрэй. За ингээд урайгаа хэлээд өнөөдрийнхөө нэвтрүүлэгт орё. Монгол Комментэд нэгдэцгээе. За эхний мэдээлэл бас гэрэлгийгтэй мэдээлэлээс эхлэе гэж бодож байна. Залууцыг.com дээр гарсан мэдээлэл Токио Гранд Слам буюу баг дэлхийн аварга гэж нэрлэгддэг жудо бүхийн Токио Гранд Сламын тэмцээн эхэлсэн. За Монгол улсын гавьяат тамирчин уран зөгийн хувьд бол мөнгөн медалийн эзэн болоод байна гэсэн ийм мэдээллийг өгч байна. За Гранд Слам тэмцээн өнөөдөр эхэлсэн. Энэ тэмцээний хасах 48 кг хэмжээнд дэрлэж байгаа гавьяат тамирчин уран цэцэг 2 дугаар тойргийн барилдаанд Японы Йошида Санаг цэвэр ялсан бол хэсгийн аваргын төлөө Португалийн Сайдера Мариаг цэвэр ялсан. За улмаар хагас гişээ барилдаанд Өмнө Солонгосын бүх Кан Южинийг өчиж цэвэр ялж шанаал шалгарсан. Алтан медалийн төлөө Японы Фуна Тонакита барилдаж ялагчнаар мөнгөн медалийн эзэн болж байна. За ингэснээр уран цэцэг их дуулга тэмцээнээс 15 дахь медалаа хүртэх нь тодорхой боллоо. За энэ үзүүлэлтээр бүх тамирчдыг тэргүүлж байна. Уран цэцэг их дуулга тэмцээнээс 5 алт 6 мөнгө 4 хүрэл медаль авч байжээ гэж авч байгаа юм байна. За ингээд Монголынхаа баг тамирчдад за дэлхийг гайхшруулж бишрүүлж байгаа Монголын бүхчүүдээрээ бас нэгэн бүхчүүдийн маань нэгэн сайхан мэдээлэл ирснийг дуулгалаа. За дараагийн мэдээлэл өнөөдөр нэг ийм мэдээлэл явж байгаа. Сайжруулсан шахмал түлш хэрэглэж байж утаа гэдэг дайснаа дарна гэд өнөөдөр ерөнхий сайд шахмал төсний үйлдвэртээр очиж танилцсан. За үндсэндээ 2019 оны 5 дугаар сараас эхлээд нийслэл хотод түүхийн нурс худалдан борлуулах хэрэглэхийг хориглоцсон юм заалт хэрэгжиж эхэлж байгаа. За 1950-ад оны үед Лондон хот бас яг иймэрхүү утаандаа баригдчихсан байхад нь за зоримог зочмог ийм шийдвэр гаргаж тухайн үед бүх нийт хүн амаа одоо хийн халаагуур руу шилжүүлэх гэх мэтээр ингээд шууд түүхийн нүрсийг хоригдж ирсэн юм байлээ. Яг энэ шиг ийм шийдвэр ингээд хэрэгжээд эхэлчихсэн байна. Засгийн газар за энэ түүхийн нүрсийг үйлдвэрлэх түүхийн нүрсийг боловсруулж сайжруулсан төс гаргах ажлыг бол Эрдэнэс тавилгын компани дэргэдэх 5 толгой төш компани нэг түшиглэж байгуулсан. За сайжруулсан шахмал төсний үйлдвэрийн нээлт өнөөдөр боллоо. За утаа агаарын бохирлын талаар сүүлийн 20 жил ярьлаа. За утаа бол манай улсын үндэсний аюулгүй байдал занал хийж байгаа хамгийн том дайсан. За утаанаас алах агарыг багасгах нэг арга байдаг. Хамгийн төг шийдэл бол иргэдийг орон сууцлуулах. Гэхдээ тэр бол 20 орчим жил шаардлагатай. За тиймээс энэ хугацаанд утааг багасгах шийдэл нь сайжруулсан шахмал төш хэрэглэх юм аа гэж ерөнхий сайд бас онцолж хэлсэн байна. За ерөнхийдөө тоо мэдээлэлээс нь хүрэх юм бол энэ үйлдвэр ашиглалтанд орсноор 300 орчим хүн ажлын байртаа болж байгаа юм байна. За Улаанбаатар хотод 220 мянган айл жилд
1 сая 200 мянган тонн түүхийн нүрс шатааж байгаа. За тэгвэл 220 мянган бага уурын зуухан зуух ажиллаж байна гэсэн үгээ. Дээр нь 3 мянган нам даралтын зуух байна. За эдгээр зуух Улаанбаатар хотооны 90% үйлдвэрлэж байгаа. За тийм учраас засгийн газар эх оны 5 сарын 15-наас за энэ нөгөө түүхийн нүрс оруулахаа боловсруулсан байгаа. За энэ шинээр үйлдвэрлэж байгаа шахмалын сайжруулсан түлшний хувьд бол илчлэг маш өндөртэй гэж хэлээ. За үнэндээ 3 дахин их илчлэгтэй гिचүүдээ. Тэгээ 2 дахин их хугацаанд шатдаг. Одоо түүхийн нүрснээс илүү түүхийн нүрсийг хийгээд за тодорхой хугацаа зарцуулдаг. За 1 цаг шатдаг гэж бодоход за энэ нүрсийг хийгээд бол 2 цаг шатдаг. Энэ түлшийг хийгээд бол 2 цаг шатдаг. Ийм түлш юм байна. За үйлдвэрийн хүчин чадлыг эх онд 600 мянган тонн хүргэж 220 мянган өрхийг 100% сайжруулсан түвшээр хангах боломжтой болно. За нэг жилд 1 сая 200 мянган тонн түүхийн нүрс төлдөг байсан бол за сайжруулсан шахмал түлс 600 мянган тонныг төлнө. Тон харьцуулалтаас харахад жагаарын бохирдол 50 орчим хувиар багасгаар байгаа юм аа гэж тооцоосон байна. За мэдээж л одоо сая 200 мянган тонн нүүрс төлдөг байсан бол 600 мянган тонн сайжруулсан түлс төлдөг болно. За төлж байгаа хэмжээ нь 2 дахин багасна. За төлөгдөж байгаа түлшнийхэн чанар нүүрснээс 2 дахин урт ингээд сунаад төлж байгаа учраас агаарын чанар бол 50 орчим хувиар сайжирнаа л гэсэн юм мэдээлэл өгч байна. За одоогоор эн чинь нэг зорилтод сонгон харган дүүргийн тодорхой хороодуудад энийг тараах ийм ажил байгаа юм гисэ. За тэгээд энийг туршиж үзээд энэ айлуудаар тараагаад за дараа жилээс бүрэн хүчин чадлаараа ажиллаад эхлэхлээр зэрэг айлуудад одоо ерөнхийдөө үндсэндээ 5 сар хүртэл айлуудаа хангах энэ үйлдвэрлэлээ явуулаад за одоо эхний ээлжээр ингээ үйлдвэрлээд эхэлсэн төлснүүдээс эхлээд айл өрхүүдээр тараагаад худалдан борлуулах юм ажлуудаас эхэлчих юм байна. За өнөөдөр гол асуудал Монгол Улсын ерөнхий сайд хөрс өх өнөөдөр мэдээлэл гэхүү мэдээлэл гэхүү эсвэл хэвлэлийн урал гэхүү нэг юм зүйлийг өрөөндөө хийлээ. За хэвлэл мэдээллийн бүхий л байгууллагын сурвалжлагчид орж сурвалжилсан ТV-с телевизээс энэхүү мэдээллийг шуурхаа дамжуулан үзэгч та бүхэнд бүр ихээр бас хүргэсэн байгаа. За юу гэж ярьсан бэ гэхээр зэрэг Монгол Улсын ерөнхий сайдын хувьд бол өнөөдөр үүсэж байгаа цаг төрийн асуудлаар нөхцөл байдал цаг үеийн асуудлаар өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн. За манамтай тэмцэн гэдгээ илэрхийллээ. За дээрэс нь хуулийн болон за бусад одоо хөрөнгө чинээний мухардалд орж байгаагаа хэлж байна. Ард түмэн дэмжээрэй гэдгийг хэлж байна. За дээрэс нь хэвлэл мэдээллийн байгууллагууд бас дэмжээрэй гэдэг зүйлийг хэлж байна. Мантай тэмцэн гэдэг. За дээрэс нь намынхаа дотоод хариуцлагт анхаарлаа хандуулна. Удахгүй зарим ихнээс нь хүмүүс хариуцлага тооцож эхэлнэ. Энэ бүхэн та бүхний нүдэн дээр ил байх болно гэдэг юм зүйлүүдийг хэлсэн. За тэгээд мэдээ цэгийн дээр гарсан мэдээлэлээс нь хүрэх гэж байгаа юм. Хөрсөх 60 тэрбумын бичлэгт инх болд орсон нь үнэн. Тэр огцрох ёстой гэсэн. Ийм гарчиг өгсөн байна. За надад найзаа намаа бодох уу эсвэл улс орноо бодох уу гэсэн сонголт ирсэн гэдэг. За түүний хувьд бол инх болдтой одоо эртнээс найзалж ирсэн. За тэгээд одоо өнөөдрийн ийм цаг хугацаанд одоо найзыгаа бодох уу, энэ намаа бодох уу, эсвэл улс орноо бодох уу гэдэг ийм шалгуурын өмнө ирээд байна. Тэгээ одоо улс орноо сонгоноо. За дээрэс нь бас хоёр сонголт байна гэж байгаа. Нэгдүгээрт нь юу гэхээр зэрэг би одоо эцсээ хүртэл тэмцээд үгсэн чамаагүй одоо нөгөө анх ерхий сайд болохдоо хэлжсэн шүү дээ. Амиа алдхаас яахгүйгээр би тэмцэх болно гэд. Ингээд тэмцээд эцсийн шат хүртлээр би одоо ингээд шудраг осны төлөө тэмцэнэ айл гэдгээ хэлж байна. За хоёр дахь сонголт нь юу байсан гэхээр зэрэг энэ бүхний өмнө бууж өгөөд би албан тушаалаа өгөөд явах ийм зүйл байна. Тэгэхээр би нэгдхийг сонгож байна. Надаас өөр хүн энтэй болоод тэмцэхгүй маа гэдэг ийм зүйлийг өнөөдрийн хурлаанаар хэлсэн л дээ. Бүрэн ихээр нь үзэх юм бол та бүхэн бас ухраагаад үзчих боломжтой. Тодорхой цаг хугацаа гарвал энэ мэдээллийг бас эргээд үзүүлэх юм боломж байна. За түүний хэлсэн зүйл дээр ингэж байна. За одоо хөдлөх цаг болсон. Шудраг ёсны төлөө ажиллах цаг болсон. Хүмүүс манан гэж ярьдаг үнэхээр байдаг юм байна. Одоо энэ хүмүүсээс салах хэрэгтэй байна. Миний хүч, хууль, эрх зүйн хүрээнд хүрэхгүй байна. Гэхдээ надад сэтгэл санааны зориг байгаа. Би өнөөдөр нэг зүйл хэлье. Тэр 60 тэрбумын бичлэгт инх болд орсон нь үнэн. Яриа босноо гэвэл болсон. Үүнийхээ төлөө огцрох ёстой. Газрын 8-аа хийсэн ч үнэ.
Би хаяг хэрвэг огцрох ёстой гэсэн энэ хүн бүлгийн гишүүдэд эв нэгдэлтэй байлгаагүй 60 тэрбумыг хамгаалсан шудраг гишүүд огцруулсан. Хотын дараа бас сэтгэл гаргаж ажиллаж чадахгүй байгаа. Би огцрох гэсэн өнөөдөр хилцэж байгаа бох. За энэ гурван асуудлыг ярьсны төлөө засгийн газрыг огцрох гэдэг бичиг өргөн барьсан. Та бүхэн мэдэж байгаа. За улсын хурлын дараа инх болд бид хоёр найзууд надад найзыгаа намаа бодох уу эсвэл ард түмэн улс орноо бодох уу гэсэн сонголт ирсэн. Би улс орноо бодох хэрэгтэй гэж үзсэн. Эрдэнтийн асуудал 60 тэрбумын хэрэг зэрэг олон том хэргийг шалгаж хариуцлага тооцох хэрэгтэй байна. Гэвч чадахгүй байна. Хөндөө тэхлэхээр ажил зогсоогоод байна. За төрөө цэвэрлэж бас намаа цэвэрлэх ёстой юм байна. Надад хүч тэнхээ эрх зүйн орчин дутаж байгаа. Гэхдээ би шудраг ёсыг олон түмэнтэйгээ хамт тогтоож чадна гэж. Засгийн газрыг огцруулах бичигт гарын үсэг зурсан 27 гишүүнийг сайн хараарай гэдэг ийм зүйлийг бас хэлсэн байна. Ямар хүмүүс тэнд зогсож байна гэдэг. За Содоотрын буруутай тогтоогдвол сайдаас чөлөөлнө гэж. Хууль хяналтын байгууллагуудаар шалгагдах ёстой зүйлүүд нь шалгагдаад явж байна. Шалгагдаад буруутай гэдэг нь тогтоох юм бол хариуцлага тооцоод бол хизээд бэлхэн байна. Хууль хүчний байгууллага шүүхийн өмнө очиод бүгд шүүхийн өмнө иргэдэг. За шүүхээс ямар нэгэн шийдвэр гараагүй тохиолдолд буруутай гэж үзэх эрх зүйн үндэс байхгүй. Зарим хүнийг хилмигдүүлж яж болсгүй юм. За тийм учраас хариуцлага тооцоход бол бэлэн байна. Энэ асуудлыг хуулиар шийдвүүлнэ л гэдэг юм зүйлийг хэлж байгаа. За иймэрхүү нэг яриануд болсон. За дээрэс нь ганц хоёр асуултанд хариулсан байлаа. За энэ захим орчинд бас нэлээ яригдсанаа. Таныг намын байран дээр цэрэг хүчнийхтийг цуглуулж үүмэн самуу үүсгэхийг завдсан гэж намынхан шүүмжилсэн. Яг энэ ямар учиртай юм бэ гэд. За энийг бол улсын хурлын гишүүн, улсын хурлын дэд дарга инх хамгааллын өчигдөр чуулганы уралдаан дээр хэлсэн юм аа. Монгол Ардын намын байранд 300 орчим офицерууд цуглараад за энэ офицеруудтай намын дарга уулзаад сууж байна. Энэ юу болж байна гэдэг юм зүйлийг ярьсан. За бүтэн сайнны орой 17 цагийн үед над руу хэсэг хүмүүс уцтаж уулзах хүсэлтэд илэрхийлсэн. Бид гудамд гарахад бэлэн байна. Ард түмнээ сонсооч гэж ярьсан. Би намын байран дээр ирсэн. Нийтдээ 500 орчим хүн цугласан байсан. Дотор нь цэргийн хүмүүс байсны нүнэн, зарим миний таньдаг хүмүүс байсан. За тэр хүмүүс өөрсдийнхөө санал бодлыг илэрхийлж тэмцэнэ гэдгийг хэлсэн юм аа. Би хүлээцтэй хандхыг уриалж гудамд талбайд гарахгүй байхыг хүссэн. 50 амгалан байх хэрэгтэй байна гэж гуйсан юм аа. За их болдыг огцруулахын төлөө явна, бүлэгтэйгээ ажиллана гэж хэлсэн. За ингэснээр хүмүүс тайвширт тарсан юм аа. Түүнээс биш би хувьсгалт тэмцэл хийх гэж зорихгүй байгаа. Улсын хурлын дэд дарга инх амгалан маш хариуцлагагүй мэрсэн. Бид ард түмнийхээ өмнөөс буу зэвсэг барьж зогсохгүй. Ард түмэн 50 амгалан байх ёстой гэдэг хариулт өгч байна. За засгийн газрын эрх мэдлийг гартаа авахын тулд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас гишүүдийг 950 сая төгрөгийн зээл авахыг зөвшөөрсөн юм биш үү гэдэг сэтгүүлчийн асуултанд хүмүүс тэгж асуугаад байгаа юм аа. Надад огтхонч тийм зүйл байхгүй. Энэ асуудлын хүрээнд би холбогдох сайдыг нь огцруулсан. Зээл авсан төрийн өндөр албан тушаалтнуудыг хууль хяналтын байгууллагууд нэг бүрчлэн шалгаж байна л гэж. Засгийн газрыг огцруулах бичигт гарын үсэг зурсан 27 гишүүнийг Монгол Ардын намаас хөөнө гэж сүрдүүлсэн юм уу гэсэн байна. За тэдгээр гишүүдийг намаас хөөнө гэдэг асуудал цөхөж яриаггүй. Болж үтгэхгүй байгаа хүмүүстэй хариуцлага тооцноо гэсэн. За та ерөнхий сайд намын даргын хувьд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан Содбаатар, Цэрэнбат, Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга гамар ёсолт нарыг албан тушаалаас нь чөлөөлсөж болохгүй байгаа юм уу гэсэн мэт. За Монгол Ардын намын баг хурл удахгүй хуралдана. Баг хурлаар хариуцлагын асуудлыг сөхөж ярина. Содбаатар сайд хууль хяналтын байгууллагад шалгагдаж байна. Содбаатарын буруутай тогтоодвол сайдаас нь чөлөөлнө. Энэ тухайга өөрт нь ч бас хэлчихсэн байгаа л гэж. За Монгол Ардын намын баг хурл удахгүй болох юм байна. За энэ хурл одоо шинэ жилийн өмнөхөн болох нь уу эсвэл цагаан сарын өмнөхөн болох нь уу ингээл болох юм байна. За энэ баг хурлаараа л одоо нэлээд их хариуцлагын асуудал ярина. Ерөнхий сайдын өөрийнх нь хэлснээр ерөнхий сайдын байр суурнаас биш Монгол Ардын намын даргын байр суурнаас хэлснээр бол за намдаа ч гэсэн их цэвэрлэгийг хийнэ л гэсэн байна. За дээрэс нь засгийн газрын танхим дотроо ч гэсэн хариуцлага тооцоод надад бол татгалзаа зах зүйл байхгүй хууль хүчний байгууллагуудаар шалгуулаад ирээ л гэсэн зүйлийг хэлж байгаа юм байна. За тэгвэл танхим доторх сайд нь юу гэж ярьж байна гэж. Эрчим хүчний сайд даваа сүрэн иргэд засгийг огцруулахыг хүсвэл дагахалж ёстой гэж. За иргэд юу хүсэж байна? За түүнийг л засаг төр одоо улс төрчид одоо биелүүлж явах ёстой л гэж. За улсын хурлын даргатай холбоотой асуудал шийдэгдэхдээ чуулган байнгын ордын хуралдаанд оролцохгүй гэдэгт 32 гишүүн санал нэгдэж гарын үсгээ зурсан учраас чуулганы хуралдаанд ороогүй. Засгийн газрын асуудалд албан тушаал булаацлах гэдэг ч юм уу эсвэл албан тушаалтаа үлдэх гэсэн хандлагаар хандаж болохгүй. Иргэд засгийн газрыг юу гэж дүгнэж байна вэ гэдг нь л хамгийн чухлаа. Хэрвээ иргэд засгийн газрыг огцруулах шаардлагатай гэж үзвэл түүнийг дагах ёстой. Эсвэл засгийн газрын ажлыг хийж байна. Ярьсан нефтийн үйлдвэрлэлийн ашиглалтанд орвол Улаанбаатарыг өмхийн утаанаас нь салга, агаарын бохирдлын асуудлыг шийдгийвэл ажиллаад л явах ёстой.
Үүнийг л харгалзах ёстой. Түүнээс биш эрх мэдлийн төлөө зөрчилдсөн байдлаар асуудалд хандаж болохгүй. Ялангуяа улсын хурлын дарга хүн энэ асуудалд оролцож гарын үсгээ зурчгаад өөрөө хүлээж авч байгаа нь анхны тохиолдол үүнд л бид шүүмжлэлттэй хандаж байгаа л гэсэн байна. За ард түмэн юу хүсэж байна түүгээрэл явах ёстой л гэдэг. Ард түмэн бол өнөөдөр яг юу хүсэж байна вэ гэдэг энэ олон нийтийн сүлжээн дээр бичигдэж байгаа зүйлүүд за Монгол Коммент нэвтрүүлэгт ирж байгаа сэтгэл зэрэгээс бол анзаарч байгаа бахөө. За тэгээд засгийн газар ерөнхий сайд гэсэн би тууштай эцээ хүртэл тэмцэнэ гэдгийг хэлж байгаа. За тэгэхээр зэрэг ард түмний дэмжлэг энэ хүн дээр нь илүү байгаа юм болов гэсэн юм зүйл харагдаад байгаа юм. За дараагийн мэдээлэл. Саяны даваас өрн сайтын хилдэг дээр улсын хурлын дарга ерөнхий засгийн газрыг огцруулах асуудал дээр өөрөө гар хэсгээ зураад өөрөө өөртөө өргөн бариулсан ийм асуудал нь ашиг сонирхлын зөрчилтэй байна гэдэг юм зүйл ярьсан. За тэгвэл ньюс дээр улсын хурлын дарга инх болд би улсын хурлын гишүүний бүрэн эрхээ эдэлсэн гэсэн мэдээлэл бас явж байна. Ньюс цэг юм байна. За. Улсын хурлын чуулганы хуралдааныг 11 цаг 30-ийн үед эхлүүлэнгүүтээ түр завсарлуулсан энэ үед улсын хурлын дарга инх болд овчхон мэдээлэл хийсэн. За тэрээр улсын хурлаар засгийн газрыг огцруулах хэсэг асуудал хэлцэх үед намайг ашиг сонирхлын зөрчилтэй гэж үзэх юм бол дид дарга нарын нэгнээр чуулганыг өдөрдүүлж болно. Тэрнээс бусад үед улсын хурлын даргын эрх үүргийнхээ хүрээнд чуулганыг удирдах улсын хурлын гишүүний эрхээ эдэлж байх ёстой. За өнөөдөр 23-ны өглөө 13,114 тоо албан бичгийг гишүүдэд түргүүлсэн. Ийм тоот юм байна. Үүнд нийтийн албан нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс өрсөн сэргийлэх тухай хуулийн заалтууд байна. За дээрэс нь дэгийн тухай хуулийн заалтуудыг үндэслээд би улсын хурлын гишүүнийхээ бүрэн эрхийг эдэлсэн. Хоёрдугаарт улсын хурлын даргын хувьд ашиг сонирхлын зөрчил байхгүй тул өмнө нь болж байсан жишээнүүдийг дурдсан албан бичиг хөргүүлсэн иймд нэр бүхий 32 гишүүн хуралдаа суух хэрэгтэй гэдэг зүйл хэлж байна. За ингээд нэг талдаа улсын хурлын 32 гишүүн за төднөр дээр бол зарим гишүүд бас нэмэгдэж байгаа гэж сонсогдсон. За ийм гишүүд одоо улсын хурлын дарга өөрөө гарын үсэг зураад өөрөө өөртөө өргөн бариулдаг ийм зүйл байж болохгүй. Энэ бол ашиг сонирхлын зөрчил гэсэн. За харин улсын хурлын дарга болохоор зэрэг би улсын хурлын гишүүнийхээ л бүр эрхийг эдэлсэн юм аа гэдэг ийм хариултыг өгж байна. За ингээ ерөнхийдөө нөө үндсэн хуулийн мухардал, үндсэн хуулийн гацаа гэдэг ийм зүйл руугаа л орж байгаа шиг байна. Үндсэн хуулийн мухардал нь өөрөө төрийг ийм докторгүй байдал руу бас татаж чангаагаа чиглүүлээд байна уу даа гэсэн юм зүйл харагдаад эхэлж байгаа юм л да. За өнөөдөр улсын хурлын тэгвэл гишүүдийн бойкот нь үндслэлтэй юу гэд 24 цаг юм байна. Ийм мэдээлэл гаргаад ирсэн. Улсын хурлын гишүүдийн бойкот үндслэлтэй юу? За улсын хурлын даргыг албан тушаалаас нь чөлөөлөх огцруулах асуудлыг хуульд юу гэж заасан байдгийг тодруулъя. Улсын хурлын тухай хуулийн 10 дугаар зүйлд энэ тухай дурдсан байдаг. За 11. Улсын хурлын даргын бүрэн эрхийн хугацаа 4 жил байна. Дор дурдсан тохиолдолд улсын хурлын даргын бүрэн эрхийн хуулийн 11 заасан хугацаанаас өмнө дуусвар болно. За 12-ийн 1-т нас орсон, өөр ажилд шилжих болон бусад шалтгаанаар чөлөөлөх хүсэлтэд өөрөө гаргасныг улсын хурл хүлээн авсан. За хүн дээр өвчлсөний улмаас цаашид үүрэгт ажлыг гүйцэтгэх боломжгүй болсон тухай эмнэлгийн дүгнэлт гаргасныг улсын хурл хүлээн авсан. Үндсэн хуулийн зэс улсын хурлын даргыг огцруулах үндслэлтэй гэсэн дүгнэлт гаргасныг улсын хурл хүлээн авсан. Гэмт хэрэг үйлдсэн болох нь шүүхийн хүчин төгөлдөр шийдэх тогтоолоор батлагдсан. За улсын хурлын даргыг чөлөөлөх огцруулах асуудлыг төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг үндэслэн нэгдсэн хуралдаанаар хилцэж хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар нууц санал хураалтаар шийдвэрлэнэ л гэж. За энэ чинь ингэж байгаа юм л да. Өөр ажилд шилжих эсвэл бусад шалтгаанаар чөлөөлөх хүсэлтэд өөрөө гаргасныг улсын хурл хүлээн авсан гэж. Нөгөө 32 гишүүн чинь болохоор энэ улсын хурлын дараатай хариуцлага тооцоо өөрөө өөртөө хариуцлага тооцооч энэ асуудлаа шийдэч гэсэн ийм хүсэлж явуулсан гэдэг байгаа. Тэгэхээр энэ чинь заалт ном шүү. Чөлөөлөх хүсэлтэд өөрөө гаргах. Тэгэхээр зэрэг улсын хурлын даргаыг өөрөө энэ чөлөөлөх хүсэлтэд гаргаж яваач л гэсэн юм шаханд оруулаад байгаа бол ололтоо. За хуульд бол ийм зүйл залтуудаар л улсын хурлын даргаыг огцруулдаг бүр эрхийн нухацаа дуустдаг юм байна. За өнөөдөр улсын хурлын чуулганаар ерөнхийлөгчийн төсөв тавьсан хоргийг бас хилцсэн. За холбогдох байнгын ороодуудаар ерөнхийдөө хоргийг хүлээж авахгүй гэдэг ийм зүйлүүд бас яригдсан байлээ. Зандаа хүүгийн их бол даргын хэлсэн. За ерөнхийлөгчийн тамгын газрын даргын
чуулганы танхимаас гарч иж хэлсэн үг бол хонь бүрэн чон цатгалан гэдэг юм боллоо гэсэн юм зүйлийг хэлж байгаа. За улсын хурл төсөв хориг тавьсан. За хоригтой тодтгол хийсэн. За энэ тодтголыг нь одоо төсөвт тодтгол орж ирэх юм бол хилцээж явъя гэдэг юм байр суурьтай болъё. За харин хоригийг нь хүлээж авахгүй байя гэдэг юм шийдэл улсын хурлын гишүүд хүрсэн юм гэсэн. За ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авсангүй гэдэг. Ерөнхийлөгчийн хоригийг хилцээд гишүүдийн 82.6% нь хүлээж авах боломжгүй гэж үзлээ. Ингэснээр 2019 оны улсын төсөв шуударч байгаа юм байна. Ерөнхийлөгчийн төсөвт бүхэлд нь хориг тавьсан ч ерөнхийлөгч төсөвт бүхэлд нь хориг тавьсан ч өчигдрийн чуулганы хуралдаан дээр хориг тодтгол хийсэн гэж хамгийн газрын даргын хул танилцуулсан. Ийм дүнүүдээр төсвийн байнгаараа дахин хуралдаад хоригийг хүлээж авахгүй. Гэхдээ засгийн газраас төсвийн тодтголд оруулж ирвэл ерөнхийлөгчийн саналыг тусахыг шийджээ. За хуралдааны үеэр гишүүдийн эрсмүү байгаа болон засгийн газрын сайд нарч орж ирэхгүй байгаад гишүүд нийлээд бухимдалтай хандаж шүүмжлэл өрнүүлсэн л гэж. За энэ ч угаасаа нөгөө 40 гаруй бараг суухгүйгээд хэлээд байгаа юм шүү. За дараагийнх нь бас нэг нийслэл дээр л яригдсан асуудал та. 11 сарын 13-нд Монгол Ардын намын удирдах зөвлөл хуралдаад нийслэлийн засаг дарга Батуулдад хариуцлага тооцох тухай ийм бичгийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд хуралд хаяглаж явуулчихсан. За энэ томилсон газар нь бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, харьяалагдах хүн нь бол мэдээж Батуулд хотын мэр. За дээрээс нь Монгол Ардын намд харьяалагдаж байгаа. За өнөөдөр энэ асуудлыг өглөө 9 цагаас хилцэн гэсэн болоочингоос хойшосоор бол 15 цаг үед арай гэж нэг юм нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдлаа. Тэгээ юу шийдсэн бэ гэсэн чинь огцруулах хэсгийг 27 хүртэл хойшлуулахаар болж байгаа шиг байна. За энэ дээр нь болохоор зэрэг ардс нам завсарлага авсан юм байлээ. 1 цагийн завсарлага. Энэ нь ямар завсарлага вэ гэхээр зэрэг энэ асуудлыгаа одоо ерхээсээ төрсөх оруулж ирж танилцуулах ёстой. Ерхий сайдыг бол мэдээж шадар сайд төлөөлнө. Тэгэхээр энэ хоёр хүний нэг нь орж ирээ. Тэрнээс биш засгийн газрын дэд дарга марга орж ирээд ингээд ийм асуудал ярьж байж болохгүй гэж завсарлага авчихсан. За харин Монгол Ардын нам бас завсарлага авсан. Энэ юу вэ гэхээр зэрэг нийслэл төсөө батлах ёстой, төсөө хилцэх ёстой. Энэ асуудлыг хилцэж дуусны дараагаар засаг даргыг асуудлыг ярья гэдэг юм зүйл ярьж байгаа юм байна. Тэгэхгүй бол нийслэлийн засаг даргыг огцруулцдаг. Төсөө хэн барьж орох вэ? Тэрийг хэн хамгаалах вэ гэдэг юм зүйл тодорхойгүй. Хэрвээ дараагийн засаг дарга тодорлоо гэхэд тэр хүний төсвөр тэр хүн өөр төсөв одоо зохиодог ч юм уу ингээд ороод ирэх юм бол яах вэ гэдэг юм зүйл байгаа юм байна. За тийм учраас 27 хүртэл засаг даргыг огцруулах хэсэг асуудлыг 27-нд хилцэхээр ингэж хойшлуулж байгаа юм байна. За өнөөдөр 23 нийтдээ 4 өдрийн дараагаар хилцэх юм байна. 27 ч одоо 26 ч амралтын өдөр. Тэгэхээр 27 гэдэг чинь мягмар гарагт шийдэх нэ гэж. За нөгөө жидүүтэй холбоотой нэг юм мэдээлэл байгаа. Ирэх оноос жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг яам өгөхгүй банкар дамжуулна гэж. Маш том алдаа гарсан л да. Энд чинь бүр өмнөх засгийн газраас л эхлэлтэй зүйл юм байлээ. Ерөөсөө засгийн газрын тогтоолд өөрчлөлт оруулаад, зарим нэг шийдвэртээ өөрчлөлт оруулаад, нэмэлт оруулаад ингээл явчихсан. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээлийг банк болон яам өөрөө хариуцна гэж. Сүүлдээ бүр зөвхөн яамандаа хариуцуулаад ингээ явснаасаа болоод өнөөдөр ийм дүр зураг үүссэн. Эннийх нь гол хохирогч нь хэм бэ гэхээр нөгөө л иргэд болчиход байгаа. За тэгвэл одоо энийг банкар дамжуулна гэж байна. Банкар Монгол улсын нэлээд олон сангийн мөнгө төгрөг дамждаг. Зарим улсын хурлын гишүүдийн банкар ч гэсэн энэ асуудал дамжаад сангаар нь зарим сангийн мөнгө дамжаад одоо тэр сангийнхаа мөнгийг буцааж авч чадахгүй төр шилээ мажаал зогсож байгаа шүү дээ. Нөгөө улсын хурлын гишүүд нь гидий ч гэсэн засгийн газрыг огцруулах бичигт гарын үсэг зурчихсан ингээл зогсож байгаа. Тэгээ банкар дамжуулахдаа ямар нөхцөл шаардлагуудыг хангаж байгаа юм? Банкнд хүн зуртал байх юм уугүй юм уу? За тэгээ дээрэс нөгөө улс төрчдийн гар хөл оролцсон банкудаар явах уугүй юу гэдэг ийм асуудлууд бас яригдах зөөр аргагүй болж байгаа юм аа. Гөг дээр гарсан мэдээлэл. 1-р сарын 1-ээс эхлээд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээлийг салбар яам хариуцахгүй зээлийг банкар дамжуулан олгоно гэдгийг ерөнхийлөгчийн 5 газрын дарга энэ хурд хэлсэн байна. Ерөнхийлөгчийн 2019 оны төсвийн төсөл тавьсан хоригт энэ талаар тусгасан. За үүнийг өнөөдөр улсын хурлын чуулганаар хүлээн авсан гэдгийг тэрээр бас хэлж байгаа юм байна. За ийм мэдээлэл 49 минутын өмнө орж ирсэн мэдээлэл байна шүү. За дараагийн мэдээлэл. Бүх юм ерөнхийдөө хойшилж байна. За нэг сайхан хойшилж байгаа нь харин сайшаалтай нэг үйл явдал болсон.
Энэ оллоо дээр гарсан мэдээлэл даваа гарагт нийтийн тээвэр хэвэн явна гэж байгаа. За даваа гарагт гэж гинүү, даваа гарагаас цаашаа гэж гинүү. Ямар ч гэсэн даваа гарагт бол нийтийн тээвэр хэвэн явна. Даваа гарагт нь амралтын өдөр зориулаад хэвэн явж гинүү, эсвэл 2 дахь өдрөөс нь зогсох юм уу гэнэ. За энэ мэдээллийг дуулгач. Нийтийн тээврийн үйлчлэгээ эрхлэгч шатхууны үнийн зөрүү үнийн үн нэмэгдснээс үүдэн доголдолд орж ихэлсэн. Тиймээс хувийн хвшлийн 17 компани 7 тэрбум төгрөгийн алдагдлыг хүлээж чадахгүй тул даваа гарагаас эхэлж явах боломжгүй гэдэг мэдгцээ. За тэгвэл нийслэлийн тээврийн газрын дарга Отгонбаатар эх 7 хоногоос нийтийн тээврийн үйлчлэгээ хэвэн үргэлжлэн гэж өнөөдөр мэдээлэл хийлээ. За тэрээр том аврын автобусны үйлчлэгээ эрхлэгчтэй холбооныхонтой өчигдөр уулзсан. Шатхууны үнийн зөрүүнээс үүдэж алдагдал учирсан нь үнэн. Яг хэдэн төгрөг гэдгийг хоёр талаас суугаад тооцоолж байна. За урьдчилсан байдлаар хувийн хвшлийн 17 компани 4.9 нийтийн тээврийн системийн хэмжээнд 7.2 тэрбум төгрөгийн алдагдал хүлээгээд байна. За тооцоо хийж дуусгаар эцсийн байдлаар танилцуулна гэж. За ямар ч байсан ингээд шийдэл түрээд нэг хөвлийн хүүтэнд иргэдийн унаа уншгүй болгочихгүй шиг л асуудлыг шийдэж байгаа юм байна. За нөгөө талаараа одоо алдагдал хүлээгээд яваад ахын ч үнэхээр хэцүү баг. За гэхдээ ингэж ярьж хилцэхгүйгээр одоо шууд ажил хаян тэг зогсолт хийнгээд ард иргэдээ хохирож байгаа юм дүр зураг битгий гаргаасай л гэж бас хүсэх гээд байгаа юм. За ингээд шатхууны үнэтэй холбоотойгоор нийтийн тээврийн үн өсөх үгүй юу, эсвэл татаасыг нэмэх үгүй юу гэдэг асуудал яригдахтаа зэрэгцээд машинтай жигсэгч шатхууны үн буулгахыг шаардж байна. За тэд нар бол шатхууны үн буулгахыг шаардаад жигсаад байгаа. Автомашинтай жигсэгчид шатхууны үнийн хөргөлийн эсрэг мэдээлэл хийсэн. Тэд шатхууны үнийг 1500 төгрөг хүртэл буулгах шаардлага тавьж байгаа. Байгаагаа энэ үеэр дуулгасан. Шатхууны үн сүүлийн хэдэн сарын дотор 300-аас 400 төгрөгөөр нэмэгдсэн. Дизель түвшний үн 2 сарын өмнө 2125 төгрөг байсан бол өнөөдөр энэ дүн 2350 төгрөг болсон. За өргөн хэрэглэгддэг А92 бензиний үн сарын өмнө 1820 төгрөгөөр худалдаалагдаж байгаад өнөөдөр 1980 төгрөг болоод байна л гэж. Сарын өмнө 1820 байсан. Одоо сарын өмнө гэдэг чинь 10 сарын төгсгөл сүүлэр шүү дээ. 1820 төгрөгөөр бид нар шатхуу хийжсэн юм байна. Одоо бүр санагдахгүй шүү. За энэ чинь одоо ингэж өөрчлөгдөх хүртлээр 1600 тайл байсан шиг санагдаад байх юм. Тэгэл энэ хавраас эхлээл 12 20 50 30 40 гэл ингээл нэмэгдээд явчихсан. Нөгөө хүүхдүүдийн тоглоом шиг 10 20 30 40 50 60 70 гэл ингээл явдаг шиг л яваад өгсөн шүү дээ. Тэгээд бензиний үнийг одоо буулгаач гэдэг юм шаардлагыг тавьж байна. Тэгээд шаардлага тавиад одоо шаардлагыг нь хүлээж авахгүй дүлий дүм болсон л юм зүйлтэй. Юу нөгөө бензин шатхуунд анхаарлаа хандуулах маягтай наанд чинь одоо засаг огцрох уу, улсын хурал тарах уу, мяган биенх болдоо хөрсөх үү гэдэг дээр л одоо тулцгаад байгаа шүү дээ. За энэ мэдээж иргэдийн амьдралд бол ихэнх дарамт болж байгаа. Төр засагт оройтой арга хэмжээ авахыг шаардаж 5 өдөр автомашинтай зохион байгуулсан. Шатхуун түгээх газруудын шатхууны дутуу шахдаг, хуурамч бижээн үйлдвэрлэдэг, импортлогч аж ахуйн нэгжүүд төр засагт шахалт үзүүлж мөнгө авдаг, үгсэн хувилдаж үн нэмдэг асуудлыг эсэргүүцэж байгаа. За дэлхийн зах зээл шатхууны үнд буурч байгаа энэ үед манай улсад бензиний үн төдийлөн буурсангүй. Мөн хуурамч шатхууныг шалгах эрхэм мэржлийн хяналтын ерөнхий газарт байдаг боловч багаж лаборатори байдаггүй хэмээн шүүмжилсэн байна. За өнөөдөр ийм бүхэн мэдээлэл буулга гэдэг шаардлага тавилаа. Мэргэжлийн хяналтын тийм багж байдаг юм байна гэдэг мэдээллийг бас дуулгалаа. За дараагийн мэдээлэл би нэг зүгээр сонирхуулж хэлж байгаа маа. Энэ Өмч Солонгосын улс төрийн зөв жишг гэж хэлж байна. Өнөөдөр манайх чинь улс төрийн хамгийн том одоо тэр хариуцлага үрж байгаа хэлбэр нь бол ерөөсөө л уучлаарай гэдэг үг. Уучлаарай гэдэг үгийг хэлүүлэх гэж өнөөдөр ордон дотор улсын хурлын гишүүдэд яаж илдэж гүйж байгаа вэ? Нөгөө хэд бол үс гизгээ яаж хаялан байж ууртаагаар хүний өмнөөс уучлал гуйж яана гэдэг үгийг хэлдэг үлээ дээ. Тэгтэл одоо Солонгос чинь ингэж штэ. Өмнө Солонгосын ерөнхийлөгч Мун Жэ-иний гадаад бодлогын зөвлөх Ким Жонг Чон өнгөрсөн шөнө согтууруулгундаа хэрэгсэн үед автомашин жолоодож явсныг илэрч огцорхоор болжээ. Тэрээр шөнийн техник цагийн үед ерөнхийлөгчийн ордны ойролцоож орчиж явах үед цагдаа цаатуулагдсан байна. За Ким Жонг Чон тэр даруй босон явдлын талаар ерөнхийлөгчийн хамгийн газрын даргад мэдгэж огцрох хүсэлтэд илэрхийлсэн. Ерөө цагдаад баригдлаа шалгууллаа тэр дороо уцаж байгаа. Чи 2 3 өдрийн ингээд хуулийн хугацаа тийм байнга ороогоор ингэж хилцэн гэдэг юм зүйл байхгүй. Зүгээр шууд уцтаад за би одоо огцорё. Би ёс суртахууны маш том тоглолт гаргалаа гэдэг юм зүйлээ хэлчихэж шít. Дээрээс нь бас хөх ордын сахилга ёс зүйн хороонд өргөдлөө өгсөн. За энэ талаар одоо өглөө ерөнхийлөгч энэ талаар мэдээлэл авсныхаа дараа огцрох хүсэлтийг даруй хүлээн авч хууль хэлтийн байгууллагаар шалгуул гэдэг юм даалгавар албаныханд өгж байна.
За энэ чинь л одоо бидний нөгөө хүсэж байгаа зөв улс төр гэдэг чинь энэ шүү дээ. Бүгд найр Солонгос улсын чинь ерөнхийлөгчийн асуудлыг ерөнхийлөгч нь найздаа зөвлөгтөө хөнгөлтөө зээл аваад өгч гэсэн асуудлынх нь улмаас л одоо 25 жилийн ял өгчгөл байж байгаа шүү дээ. Ерөнхийлөгч байсан хүний ерөнхийлөгчийн бүрэн эрэхтэй байж ах үед нь аваач хорж байгаад ерөнхийлөгчөөс нь буулгаад хайчихсан төмөн шүү дээ. Тэгтэл одоо бид чинь прокурор нь орж ирээд ярихлаар зэрэг прокуророо өөдөөс нь зад загнаж явуулчихдаг. Чамтай хариуцлага тоосноо. Чи яасан олон юм ярьд юм бэ гэдэг үгийг улсын хурлын гишүүд нь өмнөөс нь хэлж яадаг ийм улс төртэй. За тэгээд дээрэс нь улсын хурлын гишүүд нь согтуу хөлчүү ордон дотроо ч явж идэг. Ард түмнийхээ авах ёстой мөнгийг нь өмнөр нь ороод аваад идчихсэн, мөнгө хүүлсэн, угаасан ийм асуудал нэр холбогдчихл байдаг. Тэгээ хамгийн том хариуцлага нь давхар дээлтэй бол давхар дээлээ тайлах, давхар дээлгүй бол нэг уучлаарай гэж хэлжээд явж идэг л нэг юм болчихно. Тэгэхэд бол дэлхийн нийтийн зөв жишг бол энэ байна л дөө. За дараагийн мэдээлэл 13 настай охины хөнөөсөн хэргийн шийдвэрийг хүлээж ээж эмэгтэйчүүдийн төлөөлөл шүүхийн гадна зогсож байна гэж. За өнөөдөр шүүх хурал болж байна. За Монгол Коммент нэвтрүүлгийг эхлэхийн өмнөхөн шүүх хурал төр завсарлаад байна гэсэн мэдээлэл. Магадгүй шүүх бүрэлдэхүүн шийдвэрээ гаргахга завсарсан байж болзошгүй юм. За ямар ч гэсэн завсарлаад байна гэд гадаа нь бол ээжүүд эмэгтэйчүүдийн төлөөллүүд ирээд зөв шудраг үнэн зөвөр шийдвэрлэхийг шаардаж жагссан ийм мэдээлэл байгаа юм байна. За хурал шүүгчээр одон туул баасан бод бүрэн сүрэн шүүгдэгчээр Жавхлан амар болж яллагдагчаар Багш баяр хохирчийн хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгчээр Булгамаа Бат баяр бэлэг сайхан баасан жаргал за шүүгдэгчдийн өмгөөлөгчээр Цэрэн Бунцэг оюун цэцэг иргэний хариуцагчийн өмгөөлөгчээр Бацангэл хохирчийн хууль ёсны төлөөлөгчээр Лавг сүрэн за Баясгалан Талигачийн аав ээж хоёр нь за иргэний хариуцагчаар Очирбат Шинжээчээр Саран гэрэл нарын бүрэлдэхүүнтэйгээр шүүх хурал явагдаж байгаа юм байна. За ингээд ард засгийн эмэгтэйчүүдийн холбоо Антон төхөө төрийн бас байгууллагын төлөөллүүд нэгдэж жагсаж дуу хоолойгоо бас гадаа нь өргөж байна. Монголын эмэгтэйчүүдийн холбооны төлөөлөл бас байгаа юм байна. За эдгээр ингээд өөрсдийнхөө үг үзэл бодлыг илэрхийлээд ингээд жагсан байна. За энэ чинь Монгол улсад амьд явах баталгаа байна уу? Энэ хэрэг хүчин аллаг бүлэг гэмт хэрэгэ гэсэн ийм тодорхой. За очир төвийг юу гэнэ вэ? Хүнүү юу араат нуул гэсэн ажилуулагчд гэсэн байна. За очир төв яагаад насан туршаагүй охин буудалд оруулваа л гэсэн. За ийм өрөөл оцсон бариад ингээд болж байгаа юм байна. Удахгүй шүүх хуралтай холбоотой мэдээлэлүүд бас ороод ирэх бах. Захин орчинд гарсан мэдээлэлүүд байх юм бол үзэгч та бүхэн бас коммент хэсэг сэтгэл хэсэг дээр бас хуваалцаарай. За би сэтгэл лайваас нээж амжаагүй байгаа. Лайваа нээх гээд үзээ. За эрт бүрдээгүйгээс за өнөөдөр чинь уул нь бол юу яах ёстой байсан юм бэлээ. Улсын хурлын 27 гишүүний барьсан асуудлаар засгийн газрыг огцруулах асуудлаар байнгын ороо бол хуралдах ёстой байсан. За энийг бол Дүндээ Жанцан гишүүн бас хэлсэн. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын ороо бол хуулийн дагуу 5 дахь өдрийн 15 цаг гэхэд хуралдаад шийдвэрээ гаргаж ёстой. Энэ хуралдах боломжийг хангаж өгөөч гэсэн бэлээ. За гэтэл юу болсон бэ гэсэн чинь эрс бүрддэггүй. За улсын хурал дээр одоо энэ байнгын ороодын эрс бүрддэггүй нэг юм дүргэл ажиглагддаг боллоо. Улсын хурлын гишүүд хийх ёстой ажлыг хийхгүй байна уу? Эсвэл үнэхээр хийхгүй байх хүсэл сонирхлоор яваад байна уу гэдэг нэг юм зүйл байгаа юм л да. Зунаас эхлээл хууль зүйн байнгын ороо хуралдаж чадахгүй байсан. Сая бас дахиад хуралдаж чадахгүй байна гэдэг юм зүйл яригдсан. За тэгвэл одоо ч гэсэн төрийн байгуулалтын байнгын ороо хуралдаж чадахгүй 18 цаг хүртэл хойшлсон. За хойшлоод байсан. За тэгтээ хурал засгийн газрыг огцруулах асуудлыг хилцэх ёстой байсан боловч эрс бүртээг болмоос эх 7 хоногийн мягмар гариг хүртэл бас хойшилж байгаа юм байна. За ингээд чуулганы хуралдаан мягмар гариг хүртэл хойшллоо гэж. Чуулганы хуралдаан бишээ байнгын орооны хуралдаанаар засгийн газрыг хилцэх асуудал хойшлж байгаа юм байна. За манай бэлгээ яаж ингэж удаан ганцаараа бас ярьж чадаад байдгийг бас л хэцүү байх шүү. За өнөөдөр нэг юм бичиг ирсэн. Стандартчид тэмцэл зүйн газрын талаарх юм мэдээлэл Монгол Коммент нэвтрүүлгээрээс гарсан. За нэг ном зарсан асуудалтай холбоотой мэдээлэл. За дээрэс нь тамга тэмдгийн асуудлууд гэдэг олон асуудлуудаас гарсан. За энэ зүйлүүдээ бүгднгийн стандартчил тэмцэл зүйн газраас хууль хүчний байгууллагуудаар шалгуулад холбогдох
баримтчүүдийн бас авээд ирчихсэн байлээ. За ийм одоо жишээ нь залуу зэком дээр стандарт тэмцэл зүүн газрын удирдлагуудаас уучлалт гуйж байна гэдэг. За ингээд стандарт тэмцэл зүүн газрын удирдлагууд хууль зөрчсөн үү гарчтай нийтлэл манай сайтад нийтлэгцээ. За энэ нийтлэлд стандарт тэмцэл зүүн газрын дараа ганц төмөр тэргүүдэд нөхөд сүүлийн жилүүдэд албан тушаал эрх мэдлээ ашиглаж ажлын байрны сул оронтойг нөхөн сонгон шалгаруулж шудраг бусаар нэг хүнд зориулж хууль дүрмийн зохион байгуулсан стандартын тохиомлыг итэмжлэх авах гэж байгууллагад борлуулж орлогыг бэлэн мөнгөөр авдаг байгууллагын дансаар авдаггүй зэрэг асуудал хөндөгдсөн билээ гэд. За гэвч энэхүү мэдээлэл их сурвалжин ташаа байж тус байгууллага болон нэр бүхий хүмүүсийн албан ажлын нэр хүндэд халдсан явдад босон тул залруулга хийж хөлтсөл өчөж байна. Ийм хэвлэл мэдээллийн эрхчлөөний тухай болон Монгол улсын хуулийн 3-1 дэх хэсэгт хэвлэл мэдээллийн хэрэгсэнд өөрийн нийтлэл нэвтрүүлж байгаа зүйлийнхээ төлөө хариуцлага хүлээнэ гэсэн заалтын дагуу энэхүү залруулгыг гаргаж уучлалт гуйж байна. Мөн энэхүү нийтлэлийг нэгтлэлгүй гаргасан сэтгүүлчид хариуцлага тоосон гэдгээ үүгээр мэдэгдэж байна гэж. За ингээд нэг оллоо бас залруулга гаргасан юм байна. Нийлээд хэдэн сайт дээр гарсан гэсэн юм гомдол нь бас явж исэн баг шүү. За би энэ чэнэс нь зарим зүйлийг нь бас харах гад байна л да. За энэ ч юу гэж байна? Ган төмөр данаа үндэсний аудитын газраас. За энэ аудитын газраас бас шалгалт хийсэн байлээ. Шалгалтаар ямар нэгэн ийм санхүүгийн доголдол, ноцтой зөрчил ийм зүйл илрээгүй гэсэн юм. За бидний хийсэн аудитын санал дүгнэлт өгөх хангалттай үндэслэл болно гэдэгт итгэлтэй байна. Аудитор санхүүгийн нэгдсэн тайландах үлдэгдэл, ажил гүйцэтгэлийн хэмжээ болон илчлэл тодруулах, тус байгууллагад мөрдөж байгаа нэгтлэн бодлого, бүртгэлийн бодлого, бүртгэл хөтлөлт, програм хангамж, дотоод хяналтын систем, тэдгээрийн дэмжих нотлох зүйлийг сорилын үндсэн дээр шалгаж удирдлагын хийсэн томоохон тооцооллыг үнэлж, цэгнэн санхүүгийн тайлангийн ерөнхий төлөвлөгөөг үнэлсэн гэдэг. За зөрчилгүй санал дүгнэлт гэдэг юм дүгнэлт гарсан юм байна. За энийхэн тамга тэмдгээ дараад санхүүгийн аудитын газрын дарга тэргүүлэх аудитороос нь бичиг нь явуулсан байна. За News цэгмэнээс бас ийм стандарт хэмжил зүүн газарт албан тооц явуулаад за ийм зүйл гарсанд бас хөлцөл өчөө гэсэн ийм зүйлийг явуулж байгаа юм байна. Нэвтрүүлгийн цаг дууссан дохио өгсөн үгүй юу? Арай болог өнөө? Арай болог бах тий. За төрийн албаны зөвлөлийн тогтоол гэдэг ийм тогтоолыг явуулсан байна. За ер нь бүхий л хууль хяналтын байгууллагуудаараа шалгуулсан байна уу? Аудитын газар, дөрвөн аудитын газрыг үзүүлсэн. За дараа нь юу гэж нийслэлийн прокурорын газраас бас ийм зүйл гараад ирсэн байна. Стандартчлал хэмжил зүүн газар цагдаагийн 2 дугаар хэлцээс, Баян зүрх дүүргийн цагдаагийн 2 дугаар хэлцээс иргэн ариуна зөрчлийн хуулийн зааснаар ингээд 2 сая төгрөгөөр за бусад дөргөө цэгмэн компанийг 20 сая төгрөгөөр торгох шийтгэл оногдуулж зөрчлийн хэргийг дүүргийн прокурорын газарт хөргүүлэн ажилласан болно гэд. За нийслэлийн Баян зүрх дүүргийн прокурорын газар ч гэсэн бас энэ албан бичгийг явуулсан байна. За ингээд ерөнхийдөө стандарт хэмжил зүүн газраас явуулж байгаа үйл явц нь бүгд хууль ёсны шаардлага хангасан санхүүгийн доголдол зөрчилгүй. За ийм зүйлүүд байжээ гэдгийг бас залруулж хэлэх ёстой юм байна. Манай нэвтрүүлгээр за энэ дээрх сайтууд дээр гарсан мэдээллийг дуулгасан үндэслэл буруу байжээ гэдэг юм зүйлийг бас хэлэх нь зүйтэй байна. За нэвтрүүлгийн маань цаг өндөрлөж байгаа юм тий. Би бол энэ ирсэн хідэн сэтгэлдүүдээс бас дуулгачих гэж бодсон. За харамсалтай намцсангүй амралтын өдрүүд эхэлж байна. За даваа гараг амралтын өдөр, бүх нийтийн амралтын өдөр, үндэсний бүхний барилдаа нэг ТV-с телевизийн уран бүтээлчид спортын төв ордноос үзэгч та бүхэндээ 14 цагаас шууд дамжуулан хүргэнэ. За мөн тухайн өдөр тээврийн хэрэгслийн дугаарын хязгаарлалт үйлчлэхгүй гэдгийг хэлье. За ингээд амралтын өдрийг аяд тухтай сайхан өнгөрүүлээрэ ирэх мягмар гарагт билгээтэйг хамт иргэн уулзцгаая. Монгол комментэд нэгтгэцгээе. Хаяг төмөрийн дэлгэцэнд өрцөн үед кагоцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үрдүүтэй. Насан туршид болон 3-аас дээш насны бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг болно. Unitel